9 саяар би одоо энэ өөрийнхөө дүн гэдэг зарыг гэж бодъё. За 600 мянган төгрөг байх нь тийм үү? Зарах төвчин дээр нь дарамт гоч цахиалга ороод шимтгэлийн дараах дүн гэж гарч ирнэ. Над руу орж ирэх дүн гэсэн үг. За ингээд зарах дээр тарчин гот одоо миний зарахаар цахиалга өгсөн юм аа энэ дээр чигсад гараад байна. Яг бол энэ 108-аас өндөр үнэтэйгээр зарж байгаа ч гэсэн тийшээ. Дистралийн хувьд ингэж гарч ирнэ гэсэн үг. За хэрвээ би ингээд 109-аар зарна гэдээ оруулчаад хин нэг нь өөрийнх нь үнийн дүн дээр боломжтой харагдаад 600 мянгаар шууд авахар сонирхолтой байх юм шиг энэ төр дараад авчиж болно. Үгүй л үгүй гэсэн үг. Яг л энэ 108-тай 108 саятай багт наах хүн олдохгүй учраас ингэж зарагдахгүй аа гэсэн үг шууд. За ингээд та буруу тал дээр нь дараад самсрахгүй алдаа гаргасан байх юм бол гэлс цуслах төвчин дээр дараад ингээд буцаагаад өөрөө бүх юм ашиглаж авч болно. Энд дээр ямар нэгэн алдагдал гарахгүй гэдэг анхаарах хэрэгтэй. За энэ дээр мөн адилхан яаж хэрхэн авч зарах зүйлүүд байна энэ дээр. За тэгээд энэ хоёр койны үнийн өсөлтийг хэрхэн аль сайтуудаас харж болох вэ гэвэл за миний энэ CryptoTab-ийн дээр за яг энэ чих шууд market cap руу ордог ороод та
coinmarketcap.com гэдэг хаягаар оронгууда эдгээр юнитик харж байна. За ерөөхдөө market cap дээр ямар хуу coin-о тарилж идэггүй гэдэг нь үнцэн cap дээр таа. Харахад ингээд дистар айллын хувьд ингээд орж ирж байгаа. За миний өөрийн сонирхолтой байдаг зарим coin-уудыг би өөрөө watchlist буюу одоо favorite гэсэн юм товчон дээр энэ шарт дээр дарсан байдаг учраас тэр ингээд миний чих салтаас харагдаж байгаа. За Монгол улсын арт coin ерөөхдөө 1134-т эрэмблэгдэж байгаа. Ийм их хэлбэлцэлтэй явдаг. За энэ дээр ороод харъя. Ингээд ороод харангууд одоо хэрхэн түүхэн одоо ингээд бичигдсэн байж байгаа энэ дээр. Хэрхэн явж байгаас хамгийн доод түвшин ерөөхдөө энэ 11 сараас өнгөрсөн оны 11 сарын 20-доос за 12 сарын мотавар тэм байна. Апш 11 сарын 23-наас хойш ингээд 25-наас хойш ингээд хамгийн уналттай байж байгаа. Тэгээд өссөн үзүүлэлт ингээд харагдаж байна. За үндсэн artcoins.com хаяг руу нөрөөд харъя гэвэл энэ дээр нь дараад харж болох нь. Шууд үнийн самбарууд ингээд гараад ирдэг. За энэ дээр ийм дүнтэй байгаа боловч трейд ментер одоо чинь жоохон зөрүүтэй үнэтэй байх тохиолдол байдаг. Энэ л яг манайх нэг сонирхлын чигсалт гэж ярьдаг. Хэрвээ зарах сонирхол нь одоо энэ хооронд л байгаа гэвэл хүмүүс ингээд ядвал ямарч хөдөлгөнгүй байгаад байгаа учраас энэ дээр ингээд арилж байгаа үйл ажиллагаа ингээд зөрүүтэй байдаг аа. За энэ яг. За энэ дээр мөн та market cap дээр одоо хард хэрхэн яаж өөрийнхөө coin-уудыг ялгаж салгаад харж болох вэ гэдэг энэ дээр ингээд хараад авлаа. За би чинь ингээд USD coin гэдэг энэ дээр дараад би энийг хэрэг одоо ингээд үнийн өөрчлөлтүүдийг байн ажиглая гэж бодлоо шүү дээ. Add main watchlist гэдэг дээр дарж чадлаа хангалттай. Тэгэхэд watchlist-уудыг бүгд ингээд дарахаар таны зөвхөн ажиглаж байгаа маркетууд нь ингээд шүүлтүүртэйг ингээд харагдлаа гэсэн үг. За дараагийн өөрөн шууд coin-ийн өсөлт буурлыг шууд харах дараагийн сайт бол Binance гэдэг юм байна. Энийг крипто сонирхдаг бүх хүмүүс мэдчихэж байгаа. Эн дээр муу адилхан өөрийнхөө харах үс юм юмтайгаа spot market дээр fiat market-аас нь хаягаад чинь. За яг энэ бас нэг market ажиллаад ингээ харъя. За гэх мэтлээ ингээд өөрийнхөө харах сонирхсан юуг ингээд шууд харчиж болно аа. Яг үе түүнийг одоо хэрхэн яаж өөртөө шууд гаргах вэ гэх юм бол энэ дээр ингээд USDT ерөөхдөө USDT гэсэн долларын ханштай одоо хоршиж байгаа энэ 10x гэсэн энэ хэсэг дээр нэг болж бол favorite-ийг тарах юм бол зөв ханш гарч ирнэ гэсэн үг ээ. Доллартай харьцаж байгаа бол евротой харьцаж байгаа дүнгээр нь өөр сонирхыг үйлэн дээр дарчна. Тэгээд дарсныхан дараа favorite хэсэг дээр чинь бүх одоо сонирхсон coin-ийн өөрийнх нь үнийн дүн өсөлт буурлууд нь гараад ирнэ. За тэгээд эндээсээ та бүхэн өөрсдийнхөө одоо яг шууд дэлгэрэнгүй одоо өөрийнхөө трейдинг мен дээр арилжж байгаа койно койныха зэрэг ингээд долларын хаштай харьцуулаад шууд харъя гэж бодвол ингээд шууд ингээд дэлхийн худалдааны зах зээл дээр явагдаж байгаа энэ үнийн хэлбэлцэл ингээд шууд автоматар гарч идэг. Хэрвээ та өөрөө долларыг энэ Binance
хаяг дээрээ байрлуулад эндээсээ шууд арилжаад явъя гэж бодвол энэ бол нээлттэй хамгийн найдвартай сайт байдаг аа. За ингээд таш асуух зүйл байвал асуугаад коммент хэсгээр бичээрэй тэгээд баяр та.